өвчтөний хурлын тэргүүлэгчид хуралцсан байна. COVID-19 халдвараас урьдчилан сэргийлэх ажлын хүрээнд Улаанбаатар хотод эрсдлийн үнэлгээ хийхэд өндөр эрсдэлтэй гэж үнэлэгдэжээ. Иймд иргэдийн эрүүл мэндийг сахин хамгаалах чиглэлээр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас тогтоол батлсан байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчид ээлжид хуралдаанаа хуралдууллаа. Хуралдааны эхэнд өнөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт шилжүүлсэнтэй холбогдуулан нийслэлийн нутаг дэвсгэрт зохион байгуулж байгаа үйл ажиллагааны талаар мэдээлэл сонссон байна. Өнөөдрийн байдлаар 1239 иргэнийг тусгаарлан хяналттай байлгаж байгаа юм байна. COVID-19 халдвараас урьдчилан сэргийлэх ажлын хүрээнд Улаанбаатар хотод эрсдлийн үнэлгээ хийхэд өндөр эрсдэлтэй гэж гарчээ. Иймээс өвчлөл гарсан үед хэрхэн ажиллах төлөвлөгөө гарган ажиллаж байгааг онцолжээ. Улаанбаатар хот бол тэр эрсдлийн үнэлгээний аргачлал гээд тэр нэг батлагдсан юуны дагуу бол аргачлалын дагуу бол одоо маш өндөр эрсдэлтэй гэдэг тооцогдож байгаа юм байна. Тэгэхээр нийслэлчүүд бид нэр бүхэлдээ бүгдээрээ маш одоо өндөр хяналттай ийм хариуцлагатай байхгүй бол энэ өвчин одоо бидний одоо яг дэргэд байгаа гэдгийг бол одоо үргэлж санаж авах ийм учиртай юм байна. За мэрэгжлийн байгууллагууд бол өөрсдийнхөө одоо хамгийн дээд хэмжээгээр дээд хязгаарт байж болох боломжийнхаа хэмжээнд бол одоо үйл ажиллагаануудыг явуулж байгаа. Эдэндээ бид нэр сэтгэл санааны болоод эд материалын ямар тусламж дэмжлэг үзүүлэх юм, мөн одоо эдний үйл ажиллагаатай холбогдуулаад гарах ямар шийдвэрүүд байна уу, шуурхай гаргаж өгөх талаар нь бид нар бас хариуцлагатай ажиллах ёстой. Иргэдийн хурлч гэсэн бас өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллаж байгаа. Бид нар бол хизээл бол хизээ хуралдаад ямар шийдвэр гаргахад бол бэлэн байгаа. Тэр бол одоо эргэлдэх зүйлгүй. Цаг агаар дуларч хуурай шилт нэмэгдэж газар гисч вирус тархах өндөр эрсдэлтэй цаг үе ирээд байгаа. Иймд цар тахлаас урьдчилан сэргийлэх зорилгоор нийтийн эзэмшлийн гудамж талбай, гэр хорооллын зам, томоохон зах худалдааны төвийн орчим, үерийн ус зайлуулах 70 сувгийг тогтмол халдваргүйжүүлж байгааг албаны хэллээ. Гэрээт 37 аж ахуй нэгж өнгөрсөн хугацаанд 18,000 гаруй цэгт ариутгал хийсэн байна. Түүнчлэн үйлчилгээний 32,704 газарт хяналт шалгалт хийж 20 цэрийн дэглэм зөрчсөн зарим газруудын зөрчлийг арилгуулж арга хэмжээ авчээ. Өнөөдрийн хуралдаанаар иргэдийн амьдрах орчны аюулгүй байдлыг хангах, эрүүл мэндийг хамгаалах чиглэлээр авах зарим арга хэмжээний тухай тогтоол баталжээ. Тогтоолоор нийслэлийн 9 дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга нарт коронавируст халдвараас урьдчилан сэргийлэх ажилд бүхэл талаар дэмжлэг үзүүлэх, тухайн нутаг дэвсгэрдэх шашны байгууллагын үйл ажиллагаанд хяналт тавихыг үүрэг болгосон байна. Өнөөдөр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал дахь арчилсан намын бүлгийн дарга Баатар хүү төлөөлөгч Батулга нар мэдээл хийлээ. Учир нь коронавирусын халдвараас үүдэн нийслэлийн төсөв тасрах эрсдэл үүсэт байгаа юм а. Тиймээс нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал дахь арчилсан намын